Сайн байна уу? Сайн Би нөгөө өөрөө чи айгүй удаан crush лж байгаа байхгүй юу? Тэгээд танилцаж болох болоо гэж асуух гал. Маа энэ цэцгийг чамд авсан. Хөөе. Чиний crush л нөө байна уу? Надад яг ямар хамаах вэ? А? Гү тийм чамд хамаа байхгүй л те. Тэгээд зүгээр болзоон дүрж болох болоо гэж асуух гал. Би өндөр залуу сонирхдаг. Оо. За. Тэгээсэ. Тэгээ дээрээс нь булчинтай залуу сонирхдаг. Оо зэ. Ойлгосон мэт. Ойлголгүй яах вэ? Тэг одоо ойлоо яах вэ? Шууд болзоонд явчих юм яах юм. Чи бүр юу ч ойлгоогүй штэ. Чи ихлэ намайг хартаа. Харж гин үү? Тэгээ өөрийгөө нэг толинд харчих за. Би одоо чамд тоон гэж боддог юм. Зүгээр зайл заа юу. За уучлаарай төвөгдсөн бол. Хөөе. Энэ цэцгээ ав. Тэгээ найрагдах охиндоо наад хөг за. Юу вэ? Чи чи сая гадаа байсан биз дээ хизээдээ хажуу дээр суучваа. За яах вэ? Түрүүсээр ширхтээ ирэхгүй юм яриа л гэсэн. Машинтай гээл хэлчихгүй яасан юм. Аа машин уу. Ингээ хараадсан чи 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 айгу өндөр юм уу? Тэр булчин булчин хараач дээ. Ари фитнесэр хичээлт юм шүү дээ. А? Фитнесээр ч хичээлдэггүй л дээ. Тэ төрлийн булчинтай гэж юу? Йоо. Гойч машинтай юм. Хаанаас авсан юм? А энэ машина юу? Best car dealer-ээс авсан шүү дээ. Надаа их дажгүй санагдсан. Машин бодит баг гүйлттэй заяо. Үнэлгээ нь өндөр, төлбөрийн нөхцөл нь уян хатан, зээлийг өдөрт нь шийдээд өгчдөг. Хүү багтай. Дээрэс нь шүү дээ. Бүх машинда 6 сарын баталгаа олгодог гэ боддоо. Тэгээ дээрэс нь бүр банк дүүрэн шатхуу өгнө гэ боддоо. Гоё юм бэ те. Ийм гоё машинтай юм чинь бас гоё байртай л ах та те. А байр уу? Байр байгаа байгаа би ганцаараа амьдэрдээ. Нэр юм уу? Нэрээ. Юу, юу вэ? Машин асаа. А? Хурдан асаа л да. Гэрэлтэй батлуулаа хороо орж. Ийм хурдан уу? Тийм ээ, тийм хурдлаа. Хэсэг хугацааны дараа За л ингээд ихнэр нөхөр боллоо шүү дээ. Эр нөхөр минь. Харин тэгэлдээ те. Хараа. Хоёлаа машинтаа зүг гэрлүү явах уу? А? Аа, иршээ. Хөвсгөл явах юм уу? А? За за холдох юм байна. Тэр жаа те хараа. Машинтаа. Үгүй. Яагаад? Би одоо ажилдаа явахгүй л болохгүй шүү дээ. Үгүй ийм гоё өдөр ажиллаа явж хаах гээд байгаа юм да хараа. Үгүй би ажиллаа хийж мөнгө олж иж лизингээ төлнө шүү дээ. Лизингээ? Тийм. Чи ингэж ажил мажилдаа явдгүй юм. Өөй. Хоёулаа одоо цугтаа миний байр машины лизингийг төлөлдсөн шүү дээ. Миний эхнэр мэн.